Сайн мэцэн үзэгчтэй ажилдаа хилэлцүүлэг үзэгч тав ихэн шууд хурч байна. За студид хүрэлцэн ирсэн эрхэм улсын хурлын гишүүд үзэгч тав ихэн танилцуулъя. За улсын хурлын гишүүн Гардгүгийн Баярсайхан, улсын хурлын гишүүн Тэрэс Таг, замун улсын хурлын гишүүн Гамбат, улсын хурлын гишүүн Оюун Баатар нар өнөөдрийн хилэлцүүлэгт оролцож байна. Тэгэхээр сүүлийн үед бол улс төр маш идэвхжиж байгаа. За томоохон асуудлууд олон нийтийн анхаарлын төвд байна. За тухайлбал оюутлын 70 дуурхам бүтээн байгуулалтын төлөвлөгөөнд засгийн газар гар үсэг зурж ирээд тун удаагүй байна. За энэ асуудлаар өнөөдөр яг улс төрд халуун сэдвүү хилэлцүүлэг маягаар өрнөж байна. Тэгэхээр энэ удаад бас бид нар энэ хилэлцүүлгийг, энэ сэдвийг тойрч хилэлцүүлгээ эхлэе гэж бодож байна. Тэгэхээр оюутлын 70 дуурхам бүтээн байгуулалтын төлөвлөгөөг янз бүрээр хүлээж авч байна. Зарим дэмжиж байна, зарим эсэргүүцэж байна. Тэгэхээр та бүхний хувьд яг энэ төлөвлөгөөнд гар үсэг зурсан зөв гэж бодож байгаа, буруу гэж бодож байгаа вэ? Яагаад? Тэрэс таг гэсэн үг. За 70 дуурхайн төлөвлөгөө гэж яриад байгаа. Бид бол миний хувьд бол Дубай гэрээч гэдэг юм уу, Дубай төлөө гэсэн тийм нэр өгөөд байгаа л да. 70 дуурхайн төлөвлөгөө гэдэг баримт бичгийг ингээ харж байгаа нэг талаас нь төлөвлөгөө юм шиг, нөгөө талаас нь гэрээ юм шиг ингэж харагдж байгаа. Яг одоо ингээд тэр төлөвлөгөөг нь уншихаар бол яг гэрээний хэлбэрт юм байл. Тэгэд тэр төлөвлөгөөнийхэн дотор нь бол хүлээж авахгүй их олон асуудлууд байна л да. Тэгээ оюутлын асуудал ингээ ярихаар хүмүүс оюутлыг бол эсэргүүцэгчийн байр сууриас ярихаас илүү оюутлыг бол явуулах хэрэгтэй гэсэн байр суурийг бол бүхэн илэрхийлж байгаа. Гэхдээ оюутлыг явуулахдаа Монгол улсад ямар ашигтай юм бэ гэдэг талаас нь онцгой анхаарч үзэх ёстой. Оюутлыг гэрээ хэлцээрийг эхлээд хийж яхад 3 сайд гар үсэг зураад төрийн 3 өндөрлөг улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд бүгдээр орц суудсан, зарим нь нэлээд хэсэг нь уйлсан гэж сонссон. Тэгээ уйлсан зэрэгс оч бас нэлээд хэдэн жил болчихлоо. Тэгээ одоо дараагийн уйлахгүй газар зурсан юм уу? Нэг ийм л газар зурчихад түрээд ирлээ л дээ. Тэгээ энийг ингээд судлаад үзэхээр бол бид онцгой анхаар хэд хэдэн зүйл байгаа юм. Нэгдүгээрт энд шинчлэлийн засгийн газрын үед миний үе шадар сайд, сангийн сайд Улаан, Уулуурхаан сайд Ган үед 3 хамтарч оюутлууд дээр тушаал гаргаж шалгалт оруулсан юм аа. Тэгээд шалгалтанд оруулаад шалгалт оруулахад 2 тэрбум орчим долларын зөрчил илэрсэн. Энэ зөрчлийг хэрхэн үзэж байгаа вэ гэдгийг бас эндээс асуусан л да. Тэгтэл яг тэр гэрээнд бол 3 сайдын шалгалтын гэдэг нь 3 сайдын гэсэн тийм үгээр орцсон байл. Тэр шалгалтнаар одоо хийсэн асуудлыг бол олох зүйлийг хүчингү болгосон. Тийм заалтууд орцсон байгаа нь бол туйлын хариуцлахгүй гэж бодож байгаа. Энэ шалгалтаар бол их олон зүйл илэрсэн л дээ. Тэгэхээр бол бид энэ Дубай гэрэг ихчийг бол Монгол улсад яг үнэхээр ашигтай байшгүй гэдэг талаар үнэхээр ардан бол туйлдуулж байгаа л ингээд хүмүүс бол одоо гарцаахгүй хийх шаардлагатай юм байна. Гэтэл нь бид нүсийг туйлдууллаа шүү дээ. Тэгээ одоо оюутлын гэрээгээс болж өмнөсөн газарч баг би огцорсон гэж ингэж үзэж байгаа. Оюутлын гэрээнээс болж долларын ханш өссөн. Оюутлын гэрээнээс болж биш л дээ. Оюутлын гэрээг бол сайжруулах гэснээс болж. Тэгээ одоо оюутлын нэг төлөвөө гэдэг юм даа гар өсвөрсөн нь доллар ханш буураад байна гэж яриад байгаа юм даа. Тэгээ эднээс чинь бол бууруулж чаддгийм байна. Дээш болгоч чаддгийм байна гэсэн ийм зүйл харагдаж байгаа. Тэгэхээр бол оюутлын гэрээгээр бол гэрээ явах үү? Энэ Дубай гэрээ бол гарцаахгүй детальч нэг үрчлэн авч ээлсэх хэрэгтэй сэдв юм. Тэгээд бус нөхдөдөө бас үгүй тэгээд шаардлагатай бол энэ юм шиг тайлбар хийлээ. За Гамбат шиний хувьд оюут толгой том мега төслүүдгээ яриад байна л да бид нар тийм ээ. Одоо хэд хэдэн мега төслүүдэд хөдөлгөж чадахгүй гацаад сүүлийн 3 жил нэг юм байдалтай явчлаа. Гадн дотны хөрөнгө оруулалтууд хүндэрчлээ. Бараг одоо гадаадын хөрөнгө оруулалт гасах тал руу заагаад эхэллээ гэж энэ статистик тоомоо ярьж байна л да. Тэг өнөөдөр яг ард түмний амьдрал дээр яаж бууж ийнө вэ гэхээр за гадагшаа ажиллах гэж явдаг залуучууд маань
нэг хэсэг буцаад орж ирж байсан. Гэр бүлийн орхиод ингээд ажил үргэлжлэлт. Аа тэгээ өнөөдөр бол одоо тэр залуучууд байна буцаа явж байна шүү дээ. Одоо амьдрахын эрхэнд одоо ажлыг хайж байна. Аа энэ юунаас олж байна гэхээр одоо энэ одоо гадаадын хөрөнгө оруулалт. Аа энэ улс орноо одоо үдирдах энэ одоо урагшгүй үйл явдлаас л үе үеийн засгийн газар бидний байж байгаа байдлаас болж байна л да. А энэ дээр бол бид нэр гадны дотных нэг буруутгаад авах юм ерөөсөө байхгүй. А бид нэр өөрөө өөрсдөө буруугах хэвээр. Би юу хэлэх гээд байна вэ гэхээр за анх тэр гэрээ хийсэн. А гэрээ хийх бол зүг тийм ээ. А гэрээ ямар байдлаар яаж цааш явах вэ гэдэг бол асуудал. За өнөөдөр бол сая тэр их тав гэж хэлж байна л да. Гарцаагүй байдал орлоод энэ хөдлөлөө гэж. А өнөөдөр ингээ хөдөлснөрөө бол ямар ч байсан валютын ханш өнөөдрийн байдлаар 1806 орч эхлэх гэж байгаа шиг байна. Хэд хоногийн дараа. А манай гадны дотны Чингис бондоос авахулаад бондууд маань бас нэлээ бас үнэтэй зүнтэй болж эхэлж байна. За гадны хөрөнгө оруулалтууд одоо сэргээгдэх магадгүй гэсэн ийм байдалтай байна. Яг өнөөдрийн байдлаар бол а ингээд нарийн ширийн юмнуудын ингээд цаашны хөөгүүд ингээд явахаар за нэг сарын дараа хоёр сарын дараа бас ямар болохыг одоохондоо мэдэхгүй байна л да. А тэр юмнуудын а тэр 30 сая доллар одоо тэр татварын маргаанаар яс юм а төлөхөр олж явах шиг байна. А нөгөө талаар бол хамгийн гол юм бол нөгөө энэ Оройтын та гэдэг а нэг нэлээд том компани л дэлхийн зах зээл дээр энэ компаниудыг одоо Оройтын та орж ирээд Монголд одоо хөрөнгө оруулалт хийгээ ажил төрөл нь явахгүй байт юм бол бусд компаниуд орж ирээд хөрөнгө оруулалт хийгээд ажил төрөл нь явах боломж байхгүй байна гэсэн тийм ийм нэг эталон болчиход байгаа байхгүй юу. А энэ байдал маань бас ингээд засагдаад өөрчлөгдөд явбал маш сайн байна. Ингээд нэг цаг хугацаа харуулна. За энэ засгийн газрууд ажиллаад одоо 100 гаруй хончлоо тийм ээ. За бараг одоо 150 хончоо. За үе үеийн засгийн газрууд нэг 100 хончоод тайлан байлангаа тавьдаг л да. Бид нэр одоо ийм ажил амжууллаа яг ингэх гээд байна гэх гээд байна гэдэг. Энэ засгийн газрт одоо ерөөсөө бүх намууд хамтраад энэ засгийн газрыг байгуулад ингээд дэмжиж ажиллаж байгаа. А өнөөдөр бол биднэрт одоо ийм амжилттай юм хилээ гэж хэлэх юм бол өнөөдөр бол оюу толгой ямар ч байсан наашллаа л гэж хэлж байгаа юм л та. Тэгээ нарийн ширийн амжилт дээр харагдана. Өнөөдрийн байдлаар бол энэ дохион бол зөв зөвтэй байна. Хүмүүсийн ихтгэл найдлагч гэсэн сэргэж байна. А дотор нарийн ширийн юмуд энэ бол бид хэрэг цаашаа аваад харах бах. А оюу толгой уурхай 80% 70 уурхай үнц нь 80 тэр 80% тэндээ байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрийг хөдөлгөж чийж дараагийн юм нь явах хэвээр. Тэгээд тэр хөрөнгө оруулалт юм хүмүүс бол урд өмнө хийсэн грэнийсээ зөрсөн барьсан гэж асуудлууд болсон зү байгаа юм шиг байна. А хамгийн гол нь эхлээд хөдөлгөж яах гэдэг нь ачаал бүхэлдээ. Яг өнөөдөр энэ хөчлөлт. Одоохондоо би ийм хэлж чадгаа. Оюу матрикс нь байрсаар. Би өмнө оюу хүн. Оюу талгын нутгийн хүн. Энэ төсөл энэ том ордыг дэлхийн хэмжээний том ордыг бол аль болох эргэлтэнд оруулж энийхээ үр шимийг нийт Монголын ард юм хүрдэх ёстой. 1999 онд нэг 5-6 гэр салхинд ирүүж явахд л би энэ гоцсон. Энэ ажил хурдан бүтээсээ. Энэ одоо оюу толгой үйл ажиллагаа одоо аль болох шуурхай яваасаа гэдэг юм барьц үрийг байнга баримтлагдав. Гэхдээ хуулийн хүрээнд Монгол улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйл би босод одоо хууль тогтоомжийн хүрээнд аль аль тал нь ашигтай шударга юм гэрээ хэлцээ байх ёстой. Тэгүр анхны гэрээ хэлцээр бол үнэхээр олон улсын хэм хэмжээж зөрчсөн эдийн засгийн хувьд алдагдaltaй гэрээ байгуулсан. Явцын дунд энийг задруулж болох уу гэж ингэж найддаг. За Дубайд очиж төлгөө гэдэг юм дээр гарын үс зурсан. Энэ зурх асуудлыг аж ахуйн нэгжид оюутгын одоо Монголын төрийн өмчлөөсөн компани болгосон асуудал нь үндсэн хууль зөрчсөн үгүй юу? За энэгээр шийдсэн асуудлууд нь эргэцэн хувьд Монгол улсын хууль тогтоом зөрчсөн үгс асуудал маргаан бол байгаа. Энийг бол тусна авч үзэх ёстой. Тэгвэл одоо оюутгын 2 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг илүү юу ерөөсөө үндэслэмтэйгээр хөрөнгө оруулалтаар тусгаж ирсэн гэсэн шалгалтын групп гаргаад тавьчихсан юм байна. 130 сая доллар гэдэг бол татварын тооцоо бол гарцаа байхгүй Монголын аж ахуйн нэгжүүд байдлахан тавьдаг тэр л зарчмаар явж байгаа. Тэгэ энийг чөлөөлсөн. За чөлөөлөх асуудал нь хэрэг хууль зүйн үндэслэлтэй байсан. За нэгэнт энэ том аж ахуйн нэгж Монголд гадаадын хөрөнгө оруулалтад том аж ахуйн нэгжтэй чөлөөлж байгаа юм чинь
Монголын бусад аж ахуй нэгжүүд дээр энэ бас адилхан амарх хэвээр. Тухайлбал соусгоби асуудал ч гэсэн энэ дээр адилхан шийдэгдэх ёстой гэсэн юм зарчмууд байгаа л да. Хуулийн зөрчил нийлэх бий. Энийг бас явсын дунд шийдэх ёстой юм. А оюутгын үйл ажиллагаа одоо явж үйл ажиллагаа нь одоо хөрөнгө оруулалтаа хийж за ашгаа бол 2028 он 2030 оноос нааш өгөхгүй гэж одоо өдөр өрөнгө сайдтай бүлэг дээр ирсэн ийм зүйл өгч байгаа ярьж байгаа гэлээ гэхдээ хөрөнгө оруулалт нь одоо аж ахуй нэгж ажлын байр бий болох учраас энэ ажил бол явна гэж би ойлгож байгаа. А гэхдээ ерөнхий сайд засгийн газрын албадах хүмүүс хууль зөрчсөн бол энэ хариуцлагын тухай асуудлыг бол бид хөндж тавих хэрэгтэй. Ийм л байр суурь барьж байгаа. Баярсан гэсэн юм. За. Телевиз үзэгчдэд нөрөө мэндийг төвшүүлээ. Монгол улс ардчилсан засагтай парламентын улс. Энэ утгаараа Монгол улсын парламентээр Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны одоо бүх одоо үе бүх одоо шат алхам дээр парламентын гишүүн, улсын хурлын гишүүн байр суурь илэрхийлэх нь бол зөв зүйтэй. За Тубаан гэрээ гэж одоо гишүүд маань ярьж байгаа. Энэ гэрээтэй холбогдуулаад оюу толгоон гүний уурхаан үйл ажиллагааны санхүүжилтийг үргэлжлүүлэх буюу одоо гүний зогссон байсан гүний уурхаан үйл ажиллагааг сэргээх энэ бичгт гарын үсэг зурсан. За эргэж ирээд Монгол улсын ерөнхий сайд нэг зүйлийг зарласан л та. За одоо бол оюу толгоогоор улс төрчид гишүүд юм ярихгүй шүү. Одоо амаа амхад байна шүү гэдэг ийм байр суурь илэрхийлсэн. За миний бас одоо эмзэглэж хүлээж авсан зүйл нам гол нь энэ байгаа. Бид чинь ямар ч тохиолдолд энэ Монгол улсын засгийн газрын гэрээ хэлцээрүүд дээр бас байр суурь илэрхийлэх хэрэгтэй. А ийм шүүднээс би одоо бас илэрхийлье. За нэгдүгээрт Монгол улсын нэгдлэн бодох бүртгэлийн одоо хуулиуд байна. За олон улсын одоо бас хууль эрхцүүлэн олон конвенц олон одоо улс гүрнүүдийн хүлэмжшүүлсэн ийм одоо хууль эрхцүүлэн орчин байр суурь байтал тэр 2 миллиард доллар гэдэг бол тодорхой баримттайгаар гаргаад ирсэн зүйл байгаа байхгүй юу? 2 миллиард доллар гаргаад ирсэн. Манай энэ тэрвэрс тав гишүүн маань гаан уу гишүүн улаан сайдаар өмнөх одоо өмнөх засгийн газар дээр ажлын хэсгээр гаргаад энэ 2 миллиард доллар оны эзэнгүй ийм 2 миллиард доллар байна шүү гэдэг ийм асуудал гаргасан байна. Гэхдээ зүгээр инженеэр 2 хүн арилжаа 8 хэктэ тохирсон одоо хөрөнгө оруулалтаа одоо 2 төрөнд дүгүр илүү гаргачихэд нөгөө талаас ашгаас нь суутгах явна гэвэл одоо ямар ч тохиолдолд хүлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Энэ бол одоо ноцтой буруу асуудал. За тэгэд очиод энэ 2 миллиард долларын хүлэн зөвшөөрсөн байна. А энэ хүлэн зөвшөөрснөөр Монгол улсын одоо нэгдлэн бодох бүртгэлийн одоо олон хууль тогтоомжуудыг бол хувьдаа би зөрчиж байна гэж би хувьдаа харж байгаа. За тэгэд энэ оюу толгоон гүний уурхаан үйл ажиллагааг эхлүүлэхийн тулд за тэр 6 миллиард гаруй долларыг одоо Монголд оруулж ирэхин тулд тэрнээс илүү ачааг Монголын тал Монголын ард хүмүүс үүрэхээр болчиход байгаа юм л та. Тэгээ 34%-аа бид тэр 11 миллиард гаруй доллар энэ хүү за тэгэл одоо тэр хайшаа орсон тодорхойгүй 2 миллиард долларыг Монголын ард хүмүүс одоо манай малчид, багш, эмч одоо иргэн бүр одоо энийг төлөх үүрэгтэй болж байгаа байхгүй юу? Тэгэхээр би энүүнд одоо эмзэглээд байгаа. Хамгийн ноцтой асуудал нь Монгол улсын Монголын ард түмнийг төлөөлж сууж байгаа төлөөлөө удирдах зөвлөлдөр сууж байгаа Монголын одоо тэр туузын гишүүд туузаар бол одоо ямар ч компани туузаар гүйцэтгэх цагдаал нь оруулаад мөнгө батлуулдаг шүү дээ. Тэгэхээр 2 миллиард долларыг Монголын төлөөлөл Монголын эрх ашгийг хамгаалах ёстой байсан одоо төрийн өндөр албан тушаал ашигласан тэр туузад сууж байсан гишүүд маань тэд нар батлаад явж исэн байгаа байхгүй юу? Тэгэхээр бид одоо Рио Тинто оюу толгой гэж одоо хараа зөхөд байна л да. Ерөөсөн Монголын баялагыг сорч ийн Монголын баялагыг одоо үнгүүдүүлж ийн зөөгөөд гарч ийн гэж тэд бол хэлийн чандаас энэ дэлхийн уулуурхан салбарын үнийн өсөлтийг алсаас хараад бизнес хийх гэж орж ирсэн улс тэд ашгаал бодно тэднийг буруудах ямар ч арга байхгүй хамгийн гол нь Монголынхаа эрх ашгийг хамгаалаа сууж явах хэрэгтэй байсан нөхдүүд маань энэ 2 миллиард долларын одоо үнэлцлэггүй юм хэтрүүлэн зарцуулт байхад яагаад одоо тухайн үед байр суурь илэрхийлээгүй вэ гэдэг л асуудал байна. Ерөөсө бүх юм эндээс явж байгаа. За тэгээд мэдээж энэ оюу толгоон гэрээ бол өөрөө анхнаасаа одоо тулгын уран чулуу нь бол одоо буруу тавигдсан юм даа.
би бол яг одоо эхлээд зүрэг талын төвчгөө ярьчих. За тэгэхээр Монголын ард хүм юунд одоо дандаа уйдлагын гэрээ гэж яриад байдэ. Ерөөсө бид чинь 34% баг байна. 34% бид үнгүүзэмших ёстой. Газар доорох байлгаа бид үнлүүлэх ёстой. Энэ бүх зүйл чинь одоо чамлахаар байгаа байхгүй юу? Энийг л одоо бид Монголын ард хүм байнгын ярьдаг үед яриад яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо тэр нөгөө 34 дээр нь маш одоо эдийн засгийн ачаал өгч байгаа. За тэгээд сая Оюнбаатар гишүүн маань хэлж байна. Энэ бол 30 оноос одоо цааших асуудал болчихж байна. За яг гоо эрэг талын ярих юм бол одоо мэдээж Hotel Mongolia гэж ярьж байсан. За энэ арай нэг одоо бас өөр өнгөтэй эрэг өнгөтэйгээр дэлхийн нийтэд зарлагдаж байх шиг байна. Монголд хөрөнгө оруулахад таата улс одоо эргээд боллоо. Монгол улс уулуурхан дэлхийн уулуурхан салбарт эргэж ирлээ гэдэг ийм зүйл ярьж байгаа. За би бол өнөөдрийн байдлаар Монгол улс 13 миллиард долларын төсөвтэй ийм улс дэлхийн тэр одоо хэдэн зуун миллиард тэрлион доллар эргүүлдэг дэлхийг одоо хэрж сүлдсэн ийм сүлжээтэй том том компаниудын эсрэг бид бол хичнээн янз янзын яриад нэмэргүй байх шиг байна. Яг нь эрэг тал нь гэвэл одоо энэ дэлхийд Монголын Монголтой холбоотой уулуурхан компаниудын хувьцаа өсөж байна. За яг бодит амьдрал дээр буугаад ярих юм бол зүгээр одоо ингээд ярихад манай Чингэлтэйгэр бас нэлээд ажилгүй залуучууд байна. За оюу толгой уулуурхан салбарт ажиллаж байсан, халагдсан, цонгогдсон залуучууд байна. Ажлын байр шинээр бий болох юм да. Тэрийг л одоо би бас нааштай тална гэж би хувьдаа харж байгаа. За тэгээд одоо дагаж орж ирээд бусад компаниуд нь Монгол төрөнг оруулах тал дээр арай илүү өдөртэй ажиллах болов уу гэж би хувьдаа бодож байна. Энэ мэдлж байна. Юу бид нэг 6 миллиард доллар, 2 миллиард доллар гэсэн нэг 8 миллиард асуудал яриад байна да. Миллиард доллар, миллиард төгрөг биш шүү. Тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээн дээр өөрчлөлт оруулаагүй гэж одоо ерөөхөс ажиглсан. Одоо энэ тэр төлөвлөгөөн дээр нь байна лээ. Хөрөнгө оруулалтын эхний гэрээн дээр өөрчлөлт оруулах гэж. Хөрөнгө оруулалтын эхний гэрээн дээр бол 70% 1.5 тэрбум доллар гэсэн тийм үгсэх байгаа. Гэтэл одоо энэ маань 6 тэрбум доллар болчихж байна да. Тэгэхээр эн чинь бол хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт ороод байгаа нэг асуудал байна. 4. хэдэн миллиард асуудал эргэж дээ шүү дээ. А нөгөөтгт нь бол одоо миний би тэр 2 сайттай хамтарж шалгалт хийгээд 2 тэрбум доллар илрүүлсэн байхгүй юу? 2 тэрбум доллар байх өнөөдөр 2 сая доллар одоо 20 сая долларын асуудал өнөөдөр улс орны нөхцөлд чинь шаардлагатай байна шүү дээ. Энийг ингээ илрүүлээд гаргаж ирээд энийг зас сайжруулаа гэж хэлсэн чинь одоо энэ нь бол ерөөсөө сая нэг төлөвлөгөөн дээр тусаа байгаа юм л да. Тэгээ энэ 3 сайд нэх баатар болох гээд байгаа чинь биш. Энэ шалгалтанд нь 24 хүн оролцсон байхгүй юу? 24 хүн. 24 хүн 24 үлэн дээр шалгалтын материалд нь гар усыг зурцсан. Би тэрийг одоо гаргаж тавина гэж бодож байгаа. Тэрэн дээр бол уулуурхай яамнаас, мэрэгжлийн ялтын газраас, за сангийн яам, татвар гайлын газраас, тэгээ дотор нь оюу толгой өөрийнх нь ажилтнаа дид захирална. За мөн хоёр ажилтны хамт ингээ оюу толгой нөхдүүд энэ 2 тэрбум долларын зөрчил одоо байна гэдэг өөрснөө хүлэн зөвшөөрөөд 24 зөвшөөрөөд 24 хүн гар усыг зурцсан. Энэ асуудлыг ерөөсөнд хөндөж ярихгүй. Тэгээд одоо тэрэн дээр бол тэрний дагуу одоо 3 сайдын шалгалт гэсний дараа бол 2010, 11, 12, 13, 14 оны оюу толгой тайлан Монгол улсын засгийн газар сангийн яам өгдөөгүй хүлээ зөвшөөрж одоо 5 хоногийн дотор хүлээ зөвшөөрнө гэдэг маань бол бидний хийсэн шалгалт нь хамаагүй шүү гэсэн маягаар ингэж үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид чинь төрт ёстой Монгол улс шүү дээ. 2220 жил гээл ингэж ярьдаг. Төрийн 3 сайд нь ажлын хэсэг байгуулад тушаал гараад шалгалт хийсэн байж байгаа. Энийг яагаад ярих байгаад нь бол туйлын харамсаж байгаа. Тэгээ энэ бол ерөнхийдөө бол яг үүтэй эхнээсээ нэг буруу замаар будаа тавиад буцаад шороо тань гэдэг шиг эхнээсээ л буруу зүйл хийсэн шүү дээ. Оюутлагын гэрээ хэлцээр ингэж явж байхад бид одоо баяр сайхан гишүүн бид хэд бол бас тэр үед эн чин зас сайжруулах ёстой шүү гэж ярьдаг байсан гэдэг гишүүдийн нэг Монгол улсын засгийн газар зөвлөж байсан Golden Sachs гэдэг компани засгийн газар зөвлөж байсан компани өөрөө Айвхо Майнц хувьцаа эзэмшигч. Тэгээ ашиг сонирхлын зөрчил гэж ингэж бид
яриад Монголынхан одоо улс төрчч юм уу эсвэл юу гэдгийг одоо төрд ажиллаж байгаа хүмүүс ашигласан төлөв зөрчилтэйгээд шоронд хийчихгээд шоронд тэгэл байгаа үстэ. Гэтэл гадаадын тим компани ашигласан төлөвтэй зөрчилтэй компаниар зөвлөгөө өгүүлээ тэгээ буруу зөрүү юм хийж эхэлсэн шүү дээ. Тэгээ одоо энэ улам сайжрахгүй улам муудаж явж. Тэр нь тамсаж. Энийг өөрөөр засах боломж өрн байсан юм уу? Одоо жишээлбэл 2 тэрбумын зөрчилтэй байнгээ гаргаад ирснийг өнөөдөр байхгүй болгочлаа тий төлөвлөгөөнд гар үзэх зөрчилтэй. Байлгүй яах вэ тий байлгүй яах вэ? Тэр чи байлгүй яах вэ? Тэр чи одоо ерөнхий сайд явхаас өмнө улсын хурлын тодорхой одоо байгууллагууд байгаа шүү дээ. Байнгын хороодууд, эдийн засгийн байнгын төсвийн байнгын хороондор юм уу? Аюулгүй байдлын байнгын хороондор яриад 2 тэрбум долларын одоо энэ зөрчлийг оюутлагын тал гэдэг юм уу? А нөгөө ирээдүйнтэй тал бол ингэж үзэж байна. Бид одоо энэ дээр ямар буулт хийх вэ гэж ярьж болно шүү дээ. Тэгэхээр бид чинь бол мэдээж 2 тэрбум доллар бүгдээр ингэ төлөвлөж байгаа биш. Энд чинь 5-600 сая долларын яг төлөвлөж байгаа бусдын зөрчил болгоод ингэ засаажвал бас болно шүү дээ. 5-600 сая доллар гэдэг чинь мөнгө үстэй. Тэгэхээр чинь энэ төлөвлөгөн дээр энэ асуудал ерөөс ор тас дурсагдаагүй гэсэн үг. Энэ төлөвлөгөн дээр бол 3 сайдын болон аудитын шалгалт орсон энэ асуудлуудыг бол их тодорхой зааж өгөөд ийм юм зүйлүүдийн бол оюутлагын компани одоо хүлэн зөвшөөрөхгүй гэсэн маягаар ингээд оруулсан байлаа л дээ. Тэгэхээр чинь бол энэ дээр одоо хэрхэн ярьсан одоо тэр нь бол ойлгохгүй. Гэхдээ бид бол энийг манай бүлэг дээр бол ямар ч юмсан дээр гар үүсгэж сурсан нөхдүүдийг авч сонсох ёстой. Өнөөдөр ерөнхий сайдыг сонссон яг нарийн детальчсан юм бол сайн мэдэхгүй байх шүү дээ. Яг тэр одоо хилцэр гэсэн хүмүүс ямар юм дээр буулт хийгээд байгаа. 30 сая доллар асуудал манай хүмүүс сая ярьж штеп. 2 тэрбум доллар байхгүй да. 30 сая доллар гэдэг бол тэр чи одоо энэ 5% юм уу? 30 сая доллар зэрхээр уулсан гэдэг. Тэр зэрхээр уулсан тийм. Тэр бас байгаа штеп. Одоо 30 саяг авахар болцлоо. Уул нь бол бид нар 130 саяг авахстай байсан гэж байна штеп. А энд бол одоо ингээд их оромчд төрөл, баатрууд төрөл те. Одоо айгүй их мэддэг хүмүүс төрөл ингээд байна л да. Бид нэг айгаа ингээ хараад тахад бол мортхийн хазгаа явчихжээ тий. А юу хэлэх гээд 1990 оноос хойш 92-р цагаан морин жилийн хувьсгалаас хойш бид нэр шал өөр нэг юм шилжсэн байхгүй юу. Төрч одоо ингээ бүх юм мэдчихэж байгаа нэртэй ингээл аваад барайл ингээл явахаар юунд хүрэгдэг вэ гэдэг нь юм тийм ээ. Би юу хэлэх гээд нэг бол одоо шаацгаа 100 олчоол тий. Тэрийг хатгалж аж өөрийгөө ингээ гатгачихж байгаа юм шиг. Манай тэр 34% тийм л юм болчоод байна л да. А энэ 34%-ийг бид нэр яг төр эзэмшиж байгаа бол арт түмнийгээ төлөөлөөд эзэмшиж байгаа бол эзэмшсэн юм шиг эзэмшмээр баа. Өнгөөр юу хэлэх гэж нэгэр одоо тэр Ориотинт Тэркусилийн хувьцаа бол олон улсын хөрөнгөний бирж арилжигдж байна, барьцаалагдж байна тий. А тэгэхэд манай тэр 34% бол охины охин компанийн 34% гэж байгаа. Хаач үнцний нөх ахгүй. Ерхий сайд бид нар ингээл тойрол яриад идэг тий. Ингээл баах юм яриад идэг. Тэгэхэд одоо гадны дотны улсууд одоо бид нарт бол инэттэй бидний хувьд танаад болж байгаа хгүй юу тийм биз. Тэгвэл ерөнхий сайд 54.9% ашгийг монголчууд хүртгээр боллоо. Энийг бид нар аль биесний баримт бичгэд нь суулгаад өгчлөө гэж мэдгэсэн шүү. Тэгэхээр энийг энэ яаж орж ирэх ашиг юм бэ? Тэгэхээр дэлхийн бүх улс орнууд татварын тогтолцоотой татвар төлдөг. Тэрийг өнөөдөр оруулаад ингэж тооцож байгаа юм байна. Тэгээд тооцоо бол нарийн зүг гарсан юм байхгүй. Аль ч улс татвар төлнө. Бүр дээд тал нь 70-80% хүртэл ашигын татварыг төлдөг улсууд байна шүү. Скандинавын нөгөө орнууд гээд ингээд аваад үзэхэд бол тэгэхээр татварыг авьяач тэнд оруулж өгөөд манай үндсэн хуулийн 6 дугаар зүйл заасны газар төвний дорх хоёлыг ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэсэн тэр нөгөө баялгаас ашиг хүртэх тэр баялгаан одоо тооцож үнцэн дүргэх юм байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгээ аль одоо 34% гэдэг нэг ганцхан тоотой Улсын хурлын 57 дугаар тогтоолоор 51% байна гэж задсан. Ингээд Монгол улсын одоо хууль гэрээ хэлцүүрүүд нь хоорондоо зөрчилдөцсөн байж байгаа. Дээр нь тэр 130 сая долларын татварын одоо тавьсан акт бол яг хууль зүйн дагуу Монгол улсын аж ахуйн нэгжид оногдтол тийм татвар. Тэр бол нэг хэсэг шүү. Тэр бол хэзээ ч одоо манайхан хууль эрх зүйн мэдлэгч тааруу юм олон улсын арбитрт очиж чинь гэж яриад байгаа байхгүй юу? Татврын марга арбитрт очих юм байхгүй. Энд бол гэрээ хэлцээр байхгүй. Энэ бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа гадаад хөрөнгө оруулалттай компани одоо тавьсан татврын акт. Актараа шийднэ. Маргаан дасгал комисс шүүх тэр журмаараа л явах хэрэгтэй. Тэгээ энэ 30 сая доллараар төлж байгааг агуу их одоо амжилт юм шиг яриад байдаг бол үнэхээр буруу. Бид өөрийнхөө аж ахуйн нэгж байгууллагад хатуу чанга хандчихад гадныхан дээр ингэж их буулт хийгээд буулт хийхдээ
улс төрийн эрх зүйн олон улсын эрх зүйн тэр үр дагаврууд ийг сайн тооцож хийгээгүй л асуудал харагдаад байгаа. Энийг би дотроо ярих хэрэгтэй. Эрдэнэ соёлын гүйцэтгэх захирал энийг тайлбарлахдаа энэ бол 2009 оны татрын хуулиар явах ёстой юмыг 12 оны хуулиар ингээд бодоод тооцоолсон татвар нь 130 сая болоод байгаа мэгэж тайлбарсан байл л дээ. Та энийг татрын дараа байсны хувьд нэг л хуультай байгаа. Энд ямар ч хуулийн өөрчлөлт ороогүй. 68% татврыг 68% нөгөө үнийн өсөлтийн татврыг оюутлын гэрээ байгуулалттай холбогдуулж хүчингү болгосон шүү дээ. Бид бол маш олон буултууд хийсэн. Аюухай банк компани гэхэд л одоо давхар татврын гэрээг Нидерланд руу шилжиж очсон. За тэгээ манай сайд дарга нар тэр гэрээг хилцсэн хүмүүс бол асар олон таатай нөхцлүүдийг зарим тохиолдолд хууль зөрчил хийсэл дээ. Тэгээд яг хувийн одоо их сонирхол байсан гэдэг нь дараа дараач арга хэмжээнүүд харагдаад байгаа юм. Зөвхөн ер нь бол энийг бид залруулах хэн нэгний шийдгийг хэн нэгэнтэй тооцоо хийгч гэдэг юм эсвэл гадныхны одоо шүмжлэхээс илүү бид явцын дунд засах ёстой гэдэг байр суурийг би улс төрч талаасаа ч хэрэгцүүлж талаасаа ч боддог энэ байр суурийг илэрхийлдэг. Таны асуултанд хариулъя. Таас 54.9% гэж ерөөсөө тэгж мэдлэгдсэн. Мэдгэтлээ шүү дээ. Гэтэл ингээд тоондор ингээд зөрөө гараад байгаа юм аа. Яг саяны ажлын хэсгийн ажлын төлөвлөгөөн дээр харах бол 53% гэж ерөөсөн тэр гаруй хэсэг сурсан материал дээр нь 53% гэж бичсэн мөртлөөсөө ерөөсөө 54.9 гэдэг чинь тэгэл тэгээ эн чинь 1% ч бай чи 0.1% ч бай гэж ийм том төсөл чинь бол ийм зөрүүт юм уу яриад байгаа байхгүй. Би тэгээ энэ дээр нэг ганцхан зүйл хэлж юм. 2010 оны валютын сангийн одоо тооцоогоор гэж яагаад тэр ордны зүүн талд нэг том талх зурцсан байсныг та бүхэн санаж байгаа хэрэг. Бүтэн жил гарнгоо талх зураад тэрний дээр бол 71% нь Монгол ашигтай, 29% нь бол оюутлагад ашигтай гэсэн. Тэгээ 71% гэдэгсэн олон улсын валютын сан чинь гэж материал юу бүтэн жил жингээ тарих байгаад Монголчууд нь 71% ашигтай байна гэж бодож байсан чи одоо 53% ашиг ярьж шин. Ийм тэмээ ямаа шиг зөрүүтэй юм л яриад байгаа юм л та. Баярлалаа. Нэг зүйл ажиглагдаж байна. Монголын төр одоо бодитоогоор амьдрал дээр хөрсөн дээр буугаад энэ ширүүн өрсөлдөөн дунд бизнес хийгээд явж байгаа жижиг дунд аж ахуйн нэгжүүд байдаг. Жижиг дунд аж ахуйн нэгжүүд. За тэгээд мэдээж одоо татвараас зугатаах үн хүмүүс нь зугатаагаад одоо янз л байгаа шүү дээ, тэ. Тэдний гол Монголын төрөөс өршөх асуудал дээр маш хатуу байна л да. Одоо яг жинхэнэ бизнес хийж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчдийг одоо энэ эдийн засгийн хямралтаа холбогдуулаад татврын үртэй байсан нөхдүүдийн энэ жинхэнэ баялаг бүтээгч нарыг өршөх асуудал ярихгүй байгаа. А 2 миллиард долларын. За тэгээд одоо тэр бусад одоо том том үртэй аж ахуйн нэгжүүдийн энэ хууль бус үйлдэлүүдийг нэг ёсондөө өршөөж яах гэж харж байгаа байхгүй юу? Тэгэхээр Монголын хууль одоо үндсэндээ Рио Тинтод энэ үйлчлэхгүй байгаа. А энд бол ерөөсөө ногоон дэвсгэртэй тэр Жорж Вашингтон гэж хүний зурагтай тэр мөнгө дэвсгэртийн л хүчээр одоо дүрмгүй ийм хууль гүйцэтгэж байна л да. Тэгэхээр миний хувьд одоо сая энэ 70 гаруй хувийг анх хамлж ирсэн гэж хэлж байна. Яа харахгүй тэр одоо дэлхийн өсөлт гэж одоо Рио Тинтогийн ивент итгэдэг байгууллаас нэг тийм судалгаа хийсэн. За тэрийг 70-30% гэж хэлжсэн л да. Тэгэхээр 70% байсан юм чи өнөөдөр 50 гаруй хувь нь болчихлоо. 20% зөрүү байхгүй. За тэгээд тодорхой хугацааны дараа 20% савлж байгаа юм чи тэгвэл өөрөөсөө 50-20 нас. 30 гаруй хувь буучхад бол одоо өөрчлөөрөө одоо эдийн засгийн өсөлт савлгаа юм биш дээ гэж ярихад бол одоо бид бол гайхах зүйл байхгүй. За 54.9% гэж яриад байгаа. За би одоо засгийн газрын байр суурийг сонсож байхад 54.9% яаж тооцсон бэ гэхээр ерөөсөө дэлхийн зах зээл дээр зэсийн өндөр байх нөхцөл 54.9 байна гэж байна. Гэхдээ энэ чинь одоо циклтэй, энэ чинь одоо өөрийн гормоор явдаг. Гэхдээ буус үед бол одоо яа харахгүй тэгэл ингээ бидний энэ сая ярьж байгаа 20 гаруй хувь дээр буух нь л дээ. Энэ бол одоо маш ноцтой асуудал байна. Тэгээд ер нь бол Бэм сурангаач хэлжээ л ер нь бол энэ чухал асуудлыг Монгол улсын их хурл за одоо их хурлын чуулган дээр одоо улс төржөөд яах вэ гэж ярьж байгаа юм бол ядаж одоо намынхаа бүлгүүд дээр бид одоо бас ярих хэрэгтэй байсан юм байна. Бүлгийнхаа хурл дээр одоо ийм асуудал зурх гэж шүү гэдэг. Тэгээ ер нь бол Монгол улсынхаа нутаг дэвсгэр дээр яагаад зурж болдгүй юм бэ?
Тэгээд Монгол улсын засгийн газар тэр өмнө говьд очиод хуралдаж болжд байсан шүү дээ. Гэхдээ яагаад Монголын газар шороо Монгол улсаг болоо заавал одоо тэр Дубайд очиж зурж байгаа юм? Үнэхээр л Монгол улсыг уулуурхаан одоо дэлхийн уулуурхаан анхаарлын төвд оруулах гэж байгаа юм бол энэ одоо чухал гарын үсгийг Монголын нутаг дэвсгэр дээр зурх ёстой байсан юм. Би бас энэ үндэр бол үнэхээр бас шүүмжлэлтэй хандж байгаа. Дэлхийн эдийн засгийн худалдааны төв Дубай гэж байгаа. Дубай зурхаар дэлхийн анхаарал татна гэж. Угаасаа оюу толгоо бол хүн төрөлхтний анхаарлын төвд байгаа. Дэлхийн анхаарлын төвд байгаа. Оюу толгоон тэр баг үйлдвэрлэлийн цехтэр нь очиод зурсан ч болохгүй гэх зүйл байхгүй байсан. Тэгэхэд нэг ясандаа энэ 2 миллиард долларыг хүлэн зөвшөөрөхийн тулд шударга шаардлага тавьж байгаа энэ улс төрчдийнхээ шүүмжлээс зугтахын тулд би бол тэгж далд хаа хол тэр Дубайд очиж зурсан гэж би өөдөө бодож байгаа. За тэгэд энэ бол үндсэндээ гэрээний өөрчлөлттэй холбоотой ус зүйлүүд орсон байлээ. Тэгэхээр би бол үндсэндээ энэ хөрөнгө оруулалтын хөтөлбөрт гарын үсгүй шин Дубайн гэрээ гэж би өөдөө харж байгаа. За тэр ойлгыг ингээ яриад байл. За За манай гурван гишүүнс ярьж байгаа аль зүг зүйтэй ч юм байгаа. А би ч гэсэн бас ерөөсөө энэ 34% би тэр хэлсэн шээ сухс сурдлаа те. Яг хөв шиг байж чадчихна уу. А үнэхээр тэр 34%-ийг эзэмшснээрээ өнөөдөр Монгол улс бүр хүнд байдалд орж байгаа байхгүй юу? А аливаа юмны хувь эзэмшнэ гэдэг чинь хөрөнгө оруулалтаа хийнэ. А хөрөнгө оруулалт гэдэг чинь эрсдэл. Энийг бүгд мэдчихэж байгаа те. Одоо зах зээл дээр яваа бид нар 20 жил болчлоо. А нөгөө талаараа бид нар бол баялгийн эцтэй Монгол улс үл тээ. А оюу толгоо орд бол юусе айгу тийм одоо дэлхий дээр ховорхон байдаг ордуудын нэг. А энэний төлөө бус орнууд яадгүй гэхээр юусеэл хөрөнгө оруулалтаа хийгээд манай ордыг эзэмшээ. Бид нэр ориалти гэдэг татвар авна гэдэг. Энэ ориалти гэдэг бол хааны татвар гэж байгаа шүү дээ. Тэ мэ? А одоо өнөөдрийн утгаараа бол тэр баялгийн эзэд газрын эзэд учраас авдаг татвар. А өнөөдөр яад гүхээр ашгаас нь биш. Зүгээр борлуулалтын дүн гэсэн. Хэдийн хэмжээний борлуулалт хийж байна. А тэрний хуваас нь 5, 10% ингээ авнаа гэвэл тэр затврыг аваад тэрийг арт түмэндээ өгч болдог. А эсвэл 34% нь эзэмшиж байгаа бол эзэмшсэн юм шиг эзэмшээд нөгөө хөрөнгөний бирж дээр гадны дотны те тэр Ванкуверийн, Канадын, Торонтогийн те одоо Нью-Йоркийн бирж дээр арилждаг а иргэд нь эзэмшдэг. А нөгөөдхөө барьцаалж болдог, хуу ашиг авдаг, тий? Тэр нээлттэй компани бүгд хардаг. Ийм байх шээ. А оройтентө өнөөдөр манад ажиллаж байгаараа энэ бол тийм хувьцаат компани байхгүй юу? А хувьцаат компани байна гэдэг чинь бүх юм нь ил тод харагддаг. Дэлхийн хөрөнгөний бирж дээр байгаа учраас. А товч дараа л одоо өнөөдрийн байдал нь ямар байна гэж харж яддаг. Ийм л зүйл л тий. А ийм зүг зүйтэй ямиг яг бүрэн утгаар нь одоо манай засгийн газарч байт юм уу энэ хариуцлагатай хүмүүс юм а хийж чадахгүй байна аа. Одоо санаатай ингэж идэв юм уу санамсргүй ингэж идэв юм уу те. Энийг тэгээд чирийн энгийн бизнесийг бөө маргаан болоод одоо оюу толгой баатар хүртэл хэрж шít манай. Тийм ээ. Тэгээс үүд нь одоо өрөнд ороод гарт юм эзэмсэн ч юм байхгүй авсан ч юм байхгүй а эргээд 34% эзэмснээрээ бүр их хүнд байдалд ордог тийм юмд л орчихжээ. Ийм л байдал таа. Баатарууд оюутлогоо хөрөнгөжлөгөөд байгаа манай Гамбат дарга түрүүнээс хөш яриад байна л да. Биднээсээ ярьж байгаа зүйл л ба штэ. Сонголт болохоор улам их гарцаа байхгүй нотлогоотой баримтаар баримтаар нотлогдсон 24 хүний гар үсэгтэй мэрэгжлийн өндөр төвшингийн одоо хүмүүс батлагдсан одоо тийм одоо хоёр төрмийн зөрчил шүү дээ. Тэгээд нээлттэй гэж хэлээд байгаа мөртлөөс нээлттэй мөртлөөс хоёр төрмийн зөрчил гаргаад л байгаа байхгүй юу. Тэгээд энэ чинь бид хэл зас сайжруулахгүй бол улмал муудаад байна шүү дээ. Тэгэхээр бол энэ хэлэх ёстой. Ер нь бол оюутлогоо ингээ хүчээр явуулснаар амьдрал сайжрчих нь юу вэ гэдгийг харж чадахгүй байгаа шүү. Ер нь биднээс хямралыг бол ер нь ингэж хямралыг зориуд хямруулсан гэж би эхлэж хэлсэн. Азиг, Африкийг Өмнөд Америкийг хямруулсан нөхцөл одоо үржил бид нүсээ хямруулчаад байгаа. Одоо бид чинь нэгэл ингээд хідэн толгойтойч болоод одоо 3-3 өндөрлөг нь 3 толгойтой. Оюу толгойгээ нэг толгой, 5 толгойгээ толгойтой. 5 толгойгоос гадна ахиад 5 толгойтой болсон. Оюу толгой, 5 толгой, 3-3 өндөрлөгсөн ийм 5 толгой бий болчиход. Тэгээд тав толгойнууд нь хоорондоо үшир олцохгүй болж байгаа учраас төрийн тогтолцоонд бид одоо нэг өөрчлөлт хийх цаг болсон гэж
Тэгэхгүйгээр л яг энэ маягаар маяг юм бол бид ингээд хоорондоо маргалдаа гадны тийш болоод тэрэнд нь энэ тэнд нь очиж эсвэл Канадаар очиж дубад очиж гар усаар удах юм шиг байна л да. Аха. За би бол энэ дээр бас дарах байр суурьтай байна л да. За энэ баялаг бол я харахгүй эзэнтэй баялаг юм аа. Гадны дотны хинч орж ирээд үйл ажиллагаа явуулж яхад монголчууд би зүгээр хараад сууж болохгүй. За өнөөдөр харж байгаа тэр оюут толгойн асуудлаар ярихад бол янз бүрийн нэр хоч зүүж ээн л да. Оюут толгойн баатаруу төрлөө. За мөн популизм хийж ээн янз янзын зүйл. Монгол улс бол арлсан парламентын засгалтай орон. Ямар ч тохиолдолд засгийн газар одоо ялангуяа засаг хамтарсан байна. Энэ үед цөөн хөгөөлөгдөж байгаа үед энийг засгийн газрын алдаатай үйл ажиллагааг бид бол шүүмжлээд хэлж явах ёстой. Одоо хэрэг зээ тухайн үед одоо бас улсууд ярьж байгааг үзсэн бол энэ 2 миллиард долларын асуудал дугаа яваал одоо энэ хөрөнгө оруулалт өшөө бүр хоёр байдгаа хэдэр үсэх нь бас тодорхойгүй байсан шүү дээ. Бид бол асуудал бол бодит хандж явах ёстой. Тэгээ Монголын ард түмнийг бол уусан хамаагүй басамжлаад байж болохгүй. За нэг Америкт хэдэн хаус өгцүүл тэгээд болчтой. За тэгээд энэ ирэх барьж байгаа намын дарга нарт ирэх барьж байгаа нөхдүүдэд бас авиргал хайл ахуул өгчүүл болчтой юмс ийм одоо ойлголттой байх юм бол болохгүй. Бид чинь бас одоо төрчин одоо төмөн үнэтэй Монголын ард түмэн харж байгаа мэдж байгаа. Тэгээ би бол одоо бас Шингэлтэй ард түмнээ сонгогдсон үеийн үед бол бас энэ асуудал дээр сайн ч хэлсэн муу ч хэлсэн би бас өөрийнхөө байр суурийг илэрхийлж явах ёстой. Би төмнийхөө үгийг төрийн зүрхэнд хөрнө гэж одоо би ангаад ангарахтаа өөрөө лооцонтой хурд орж ирсэн. Тэгэлгүй яг тэр мэдээж ардэн бол харьцлага байх л та 76 гишүүний ард түмэн өөрийнхөө төлөөлөл болгож суулгасан. Тэгэхээр энэ төрөөс гарч байгаа сайн муу бүхэл шийдвэр энэ 76 гишүүнтэй бас холбоотой баг. Тэгэхээр энэ ойдлогоо олон толгойн асуудлыг хаашаа эргүүлэх нь бас та бүхний хийх ажлаас нэлээд шалтгаалж байгаа. Дараагийн бас төлөвлөсөн сэдвүүд байгаа. Энэ бол сонгуулийн хувь. Тэгэхээр сонгуулийн тогтолцоо өнөөдөр ямар болох гэж байна вэ гэдэг дээр олон нийт их анхаарч харж байна. Одоо сүүл рүүгээ тойргийн пропорционал гэдэг бүр ийм шин тогтолцоо гарч ирж байгаа юм шиг мэдээлэлүүд гарч эхэллээ л дээ. Тэгэхээр энэ бас хоёр ч намын төлөөлөл сууж байгаа болохоор ер нь та бүхний намууд дотроо ярьсан байр суурь юу байгаа юм? Одоо сонгуулийг ямар хувилбараар явуулъя гэдэг дээр ер нь санал нэгдэт байгаа юм гэдэг дээр мэдээлэхгүй. Тэр шүү дээ. Сонгуулийн тэр хуулийн ажлын хэсэг дээр ажиллаж байгаа. Монгол улсын төрийн тогтолцоог сонгуу болох зайлшгүй шаардлага байгаа. Өнөөдөр иргэд маань толгой дараалан шүмжилж байгаа. Улсын их хурлыг, засгийн газрыгч. Үнэхээр төрийн тогтолцоо маань шилдэг шударга их орондоо төрдөө зүтгэх тийм хүнийг шилж сонгож гаргаж ирж чадах тийм одоо боломжтой сонгуулийн тогтолцоо зайлшгүй шаардлага нийгмийн одоо эрэлт хэрэгцээд энэ дээр ажлын хэсэг бол арьцангуй ажиллаж байгаа. Тэгэх уу янз бүрийн тойрсон хүмүүсийн одоо юм уу нам бүлэг одоо улсын их хурлын гишүүдийн ч юм уу өөрсдийнх нь байр сууриуд өөр өөр байгаа. Тэгвэр энэ одоо бол 48-28 гэдэг тэр тоог бол нэг хөдөлгөөд бол ачаад бүгд багтаа юм уу 48 дойрог дээр бол намын гишүүд нэг дойрог дээр нэг намаас нэг хүн байх зарчмаараа өрсөлдөнө гэдэг дээр 28 хүний шууд жагсаалтаар оруулдгийг одоо бас иргэд баг толгой дараалан шүмжилж байгаа учраас энийг арай өөр байдлаар оруулъя гэдэг юм ярьж байна. За яг намын байр суурь гэвэл шударгаас өвсөл гэдэг ингээд 76 одоо нэр дэвшигчийг Монголын нийт ард түмнээс дугуулъя гэдэг юм. Нэг том тойрог болгоно. Тэ нэг тойрог болгоно. А юуны ардын намын хувьд бол 76 жижиг тойрог байд нэг одоо юутай өрсөлдөё гэдэг юм байр суурьтай. За ардсан нам бол одоо 48-28 юм уу 38-38 гэсэн юм хөлөөр явж байгаа. Одоо сонгуулийн энэ ажлын хэсэг дээр бол араа илүү давуу яргэж байгаа, илүү зөвшөлт төрж байгаа нь бол 48-28 гэсэн юугаа баримтлыг. Гэхдээ 28 бол шууд нөгөө намын даргын хүсэл эрмэлзлэр эсвэл одоо нам танд юу гэсэн хүмүүсийн юугаар ч юм уу ахトゥу төрөл сад найз зөвхөн үрэнээр жагсаалгыг болио. Ийм энийг бол одоо бүх хүмүүс өмжилж байгаа учраас. А харин Монголын хөгжлийн тогтолцоо бол нэг бүсчилсэн хөгжлийн тогтолцоо байгаа. Тэгээ энийг үндэслээд 28 одоо нэр дэвшигчийг бол 5 бүсээс одоо нэг 4 бүс угаад Улаанбаатарыг бидаасан бүс болгоод ингээд одоо шууд юугаар хамгийн олонх санал авсан иргэдээс хамгийн олонх санал авсан энэ одоо санал
одоо гэсэн Улаанбаатар хот тухайлбал 8, за бусад дөргуудаас юу бүсэдээс бол 5-5 гэсэн ийм байдлаар яригдчих байгаа. Тэгээ энэ араа илүү шударгах юм уу? Илүү одоо нэг тойргоо сонгогдохоос илүү олон 10 мянган хүн, 100 мянган төвнөөс дэш одоо хүмүүсээс дундаас одоо гарч ирэх ийм л тогтолцоо байгаа л да. Тэгээ Улаанбаатар хотын 8 хүн нэр дэвшлэхэд Улаанбаатар хотын нийт хүн ам нь цаая гарын хүн байгаа тийм ээ. Тэрний одоо насан турсан 800 мянган хүнээс хин олон сандлыг авч ирсэн. Энэ одоо за энэ бол хоёр давуу талтай гэж нэгдүгээр хүнээ сонгож байна. Одоо манай сонгогчдөө өсч хүнээ сонгоё гэж байгаач нам сонгох. За хоёрдугаар намын ирээдүйнгийг бас тодорхой хэмжээгээр тусгана. Ягаад гэвэл намаас нэр дэвшүүлсэн хүнийг дугуулна гэсэн ийм байр суурьтай явж байгаа. За энэ урдны тогтолцоонуудыг бодвол харьцангуй дэвшилттэй. Ямар тач яс нэг хүний ивэлдор нэг намын ивэлдор байж байгаа шууд одоо их хурлын гишүүн болчихгүй. Үнэхээр тэр сонгогч дотор орж байж тэр нь танигдсанаараа энэ төрд энэ одоо их хурл засгийн газарт чин шударга зүтгэж чадах хүн байна гэж тэр олон зуун мянган хүний шүүлтээр гарч ирэх ийм болцоотой гэсэн гол хувьэр явж байгаа. Аха. Гэтэл тойрог дээр ч гэсэн бас нэг жижиг хэмжээний жагсаалт бол байх л юм ба штэ. 28-ыг л хуваагаад өгчөж байгаа болохоос биш. Тэгэхээр энэ том жагсаалт жижиг жагсаалтын ялгаа юу байгаа вэ? Надад бол ингэж харагдаад. Манай ажлын хэсгийн саналыг л ярьж байна. Харин тийм байна тийм. Бидний байр суурь бол одоо миний хувьд ч бол бидний байр суурь бол ер нь хууль зөрчил болохгүй шүү дээ. Аа. Хууль зөрчиж байгаа гэсэн үг ажиллагаа явуулж болохгүй. Тийм учраас 2008 оноос нэг хоёр удаа үндсэн хуульд зөрчсөн хоёр том алдаа хийсэн юм аа. Нэг нь бол 2008 онд бол Манангийн засгийн газар байгуулагдаж үндсэн хууль зөрчиж олонх болсон нам дангаар засгийн газар байгуулах ёснаас болоод ноёдлогоо томдлогоо хэрэглэх эхлэж тэр үед үр төрөнтэй оролцоод энэ заваа юм хийгээдсэн шүү дээ. Одоо тэр их л ноёдлогоо томдлогоо хэрэглэл одоо хүртэл үргэлжилж байна. Хоёр дахь нь 2012 оны улсын хурлын сонгуул үндсэн хуулийн дээр төв тодорхой бичигсэн ард түмнээс сонгогдно гэж бичигсэнийг намын гэдэг нэрэнд бол намын жагсаалтаар намын дарга нарын гэдэг юм уу одоо эсвэл одоо юм батэр гүшүүл өгсөн ханд өмнө одоо юу гэдэг тэр үе болж ингэж жагсаалтанд орсон өөрө үндсэн хууль зөрчсөн байхгүй гэдэг. Тэг үндсэн хууль зөрчсөн үйл ажиллагаа явагдхоор тэр цаашдаа үйл ажиллагаа дан тийм ховтоогоор явагдаж байгаа. Та түр хэллээ л дээ. Та 76 бол ард түмний төлөө л гэж энэ ч 48 ард түмний төлөө 28 намын төлөө шүү дээ. Тэгэхээр бол энэ эндээс ингээд харж байгаа бол ард иргэд бол үндсэн хуулийг биднээс илүү мэдчихэж шүү дээ. Та нар ард түмнээс сонгогдох ёстой шүү дээ гэсэн. Тийм учраас шударгаас өвслийн байр суурь миний байр суурь ч гэсэн ард түмнээсээ сонгогдё. Ард түм үнэхээр өнөөдөр хин нолгой арах уу, хин бүтэхгүй амт юм, хин гадны дотны гар хөл болж гин, эдийн засгийн ялуурчдын гар хөл болж гин үү, улс орно худалдаж гин гэдэг ард түм дэндүү сайн мэдж байгаа учраас сайхан залуу болсон өрчөнгүүд, чадварлаг шударга хүмүүсийг төр долоо олон жил ажилласан ноён нуруутай эдийн төлөө идэж ууж швэрдгүү тийм хүмүүсийг сонгож чадна шүү дээ. Монголын ард түмнийг бид басамжуулж болохгүй. Тиймээс ард түмнээс шууд сонгох нь бол зарчмын чухал асуудал гэдэг тийм байр суурь. Миний хувьд бол бас манай бүлэгт гэж илэрхийлээд байна. Аа. За, ингэ төрөлөө. За, хамтсан сонгуулийн үйлдэл дэр. Сонгуулийн үйлдэл аа. За, сонгуулийн үйл чухал үйл аа тийм ээ. Яа бас улс орны манай нэг дутагдaltaй тал нь сонгол болохын өмнө болгоно хуулийг өөрчлөөд өгдөг нэг тийм тал бай. Аа, гэтээ бид нар бас энэ 20 жилд бас олсон юм байна. Өнөөдөр одоо өчнөө тэрбумын өчнөө одоо хурц асуудлуудыг монголчууд бид нэр бол ширээ тавраа тий ард түмэн чингээ суугаад ингээ ярьж чаддаг болсон бай. А хилсэж байна тийм ээ. А бус орнууд өнөөдөр ямар байгаа вэ тийм ээ. Тэр Аз, Латин Америка, Африк энэ төр ч юм бол одоо хэдхэн 100 сая долларын асуудлыг шийдэх гэж л тий нөгөө хүмүүс нь бууз өсөг байл гадаа гарцсан ингээ янз бүр болоод явж байна. А гэтээ биднэрт бол орсон ч юм байна бас зас залруулах ч юм байна. А энэ дээр би одоо юу шилэх гэдэг нь түрүү манай гişүүд бас оюутлаа баатрууд энэ төргээ хэлэнгүүд бас жоохон эмзэглээд байх шиг байна л тээ. А та гурваа хэлээгүү баха тий та гурваа хэлээгүү баха гэдэг эмзэглэл авч аваараа. А тэгэхээр сонгуул ойртохоор энэ баатрууд олширноо тий. А бидний ингээ яриа сууж байгаа. А энэ талаар ингээд мэдээлэл өгч байгаа ард түмний тархийг угаах биш тий. А гол нь мэдээлэл авч энэ 20 жил маа бид нар чинь гişний өөр болж байна тий. Өчигдрийн юм өнөөдөр байхгүй өнөөдөр юм одоо нийтэд харагдахаар тийм болж шүү дээ. Аа тэгээд нэг авах юм бол сонгуулаа сайхан хийждэг болсон. Тэрийг хүлээн зөвшөөрдөг болсон. Аа 2008 оны 7 сарын 1-нд юу боллоо те?
тэр сургамж болцсон. А арт түмний бодол бол, арт түмний санал бол энэ одоо төрсхийн юмд бол яг тусгаж байх хэрэгтэй. Хамгийн гол юм бол тэр шүү дээ. А өнөөдөр за тойрог бол одоо бас зах хэмжээгээр тэр жагсаалт гэдэг юм аа бол шийдээ гэдэг арт түмэнд хийж байна. Тэгэхээр тэр арт түмний хүсэл саналыг хүлээж авах хэрэгтэй. Одоо ер нь бол заавал болгох уусууд жагсаалтанд оруулцдаг. А намын дарга намын удирдлага намын байж байгаа юм өнөөдөр арт түмэн итгэхгүй шүү дээ. Тэгэхээр энийг өөрчлөөд бас ямар нэгэн байдлаар арт түмнээ сонгогддог. А гэхдээ гитрхи жижигсгэсэн тойрог биш. Одоо нэг мөнгө төгрөгийн үйлчлэлтэй худалдаж авах боломжтой тэр юм ийм багсгасан ийм л байх хэрэгтэй бит. Монгол Ардын намын сонгуулийн тогтолцооны тогтолцоог ямар ойлгох талаар ер нь ард түмнээс асууя, санал асуулга явуулъя гэсэн ийм зүйлийг яриад байгаа шүү. Тэр энийг бас гişүүд янз янзын байдлаар ер нь санаж явах шүүсэн. Таны хувьд эсэргүүцэж явах шүүсэн тийм. За Монгол Ардын яагаад асууж болохгүй гэж. Монгол Ардын хөвсгөлт нам за одоо Ардын нам шүү дээ тий. За Ардын нам тий. Энэ нөхдүүд маань 2012 оноос өмнө засгад хамтарч байсан олонх байсан. Тэгэд өөрсдөө хууль баталсан л да. Тэгэд одоо гинт дараагийн сонгуул төгөөд ирсэн чинь одоо энэ болохоо байжлаа гэдэг юм зүйл ярьж байна. Ярьж байна. Тэгэхээр одоо ерөөсөө маргааш нь 360 градус байр суураараа бүхэл бүтэн үндэсний том хэмжээний намаараа одоо эргэжнэ гэхээр одоо би бас ямар хөнгөн энэ асуудалд хандж байна л гэж би одоо бодож байгаа. 1945 онд Монголын ард түмэн Монголын түүхэнд хамгийн их ашиглагдлаа өгсөн санал асуулгаа бид хийсэн шүү дээ. Тэгэхээр өнөөдөр эдийн засгийн хямралтай байхад тэр 8 гаруй тэрбум төгрөгөөр бид хичнээн сургууль барих уу? Хичнээн эмнэлэг барих уу? Нийгэмд Монгол хүнтэй тусдаа зүйл тэр их мөнгөөр хийх болцоо боломж байгаа да. Тэгэхээр өнөөдрийн байдлаар эдийн засгийн хямралтай энэ бол ийм их зарлагтай санал асуулга шаардлага байхгүй. Монголынхаа ард түмэнд түмнээс юу асуух вэ гэдгээ бид бол бодолцох ёстой. Зүгээр л одоо нэг намын хэсэг бүлэг нөхдүүд өөрсдөд нь таалагдахгүй болохоор одоо санал асуулга явуулна гэж одоо ийм санал гаргаж байгаа нь одоо би ховдо сонгуулийн шоу хариуцлахгүй хандж байна гэж би бодож байгаа. За нөгөө талаар бас асуудал байгаа юм л да. Миний одоо яг хувийнхаа байр суурийг хэлэхэд ард түмнээс сонгогдно гэдэг чинь хамгийн том одоо шалгуур. Нэг ёсондоо Монголын ард түмчин зүгээр хүн чинь бараа тавар авахтаа ядаж даваа авахтаа хоршоо дэлгүүрт ороод эмэрч үзээд татаж үзээд нэг өнөрлж үзээд барьж үзээд бараа таварын чанарт дүн тавьдаг шттэ. Түүнтэй ижилхэн яг нэр дэвшиж байгаа хүний чинь бас тэгж үзэж сонжиж ярьж байгаа юм одоо бас гүн анализ дүгнэлт хийж байж одоо хиний аав хүү хиний ээж охин одоо илүү байна гэдгийг л уралдуулж байж бодтоо ард түмнээс шууд сонгож байгаа шттэ. Энэ бол жинхэнэ ардчлал, энэ бол жинхэнэ үндсэн хуулийнхаа дагуу явагдаж байгаа зүйл гэж би өвдөд бодож байгаа. За яг хөө жигсаалт гэж асуудал байгаа. За жигсаалт одоо бас эн чин үндсэндээ бас үндсэн хууль би зөрчөөд байна гэж би өвдөд боддтой. Үндсээр зөрчиж байна. Тэгэхээр за ажлын хэсэгт ажиллаж байгаа Уянбаатар гишүүн 4828-ыг одоо цааш хадгалаад явахын зүг зүйтэй гэж хэлж явах шиг байна л да. За 48 одоо ард түмнээ сонгогдсон юм байж 28 нь бол өнөөдөр яа харахгүй одоо ардсан нам ардын нам өөр бусад намын нэрийн ард одоо янз янзын л одоо нөхдүүд орж ирж байгаа шүү дээ. Өөрөөсөө том даргаынхаа зөөхийг бариад гүйжсэн чинь усуд байна. За эхний гар жагсаж орж ирж байгаа усуд бол жагсаалтаар орж ирсэн усуд бол би хувьдаа бол мөнгөний одоо хандивсэн ирэм дараагаар би хувьдаа орж ирж байгаа гэж би хувьдаа харж байгаа. Тэгэхээр ядаж жигсаалтаар жигсаалт байх юм бол 28 байна гэдээ одоо зүтгэж байгаа юм бол тэр 28-ыг бас дотор нь маш өндөр шалгуур бас тэр дотор нь бас нэг өөрөө цэлбэрийн сонгуульч явуулчих бас болно шүү дээ. Нам дотор нь юм уу тухайн тойрогт нь юм уу ийм л одоо зүйл би хэлмээр байгаа. Тэгэхээр цаашид бид бол үнэхээр одоо хуулийнхаа дагуу явуулъя гэж байгаа юм бол үндсэн хуулиа зөрчиж болохгүй. Тэгэд Монголын ард хүмүүс бол одоо яг өөрийнхөө хүсөө хүлээж өсөн хүнийга Монголынхаа төрд байхыг харддаг аа. Түүнээс иш одоо ямар нэгэн зүйл тавьжигдаад одоо дайгдаад ороод ирэх тэгэд орж ирсэн хойноо зүгээр тухайн 28 дотор байгаа жагсаалтар байгаа улсууд бол үндсэндээ одоо бизнес бүлгэлүүдийн л захиалга шүү дээ.
улс төрийн нам дотор байгаа фракцуудын тохироны л хүмүүс байхгүй юу. За наадхам хүчин чавас тэд тэд оны сонгуулиудад мөнгө амдивчээсээ одоо нэг бас хариуг нь барьяг гээд ярагдж орж ирсэн хүмүүс ч байж л байдаг. Тэгэхээр энэ байдал одоо ингээл сонгуул олгоны өмнө л ингэж ярддаг л да. Тэгэхээр сонгогчид бид нар хохироод шүү дээ. Улс төрийн намд ямар хүний гаргаж байгаа бид нар тэр хүнээс эсвэл бүр сонголтоо хийхгүй байж болно. Эсвэл тэр хүмүүсээс сонгох болж байгаа. Тэгэхээр энийг яаж өөрчлөх юм? Өөрчлөлт бол байгаа л да. Манай гишүүд бас энийг өөрөө энэ бол одоо ажлын хэсэг дээр гэж байна. Жагсаалт гэдгийг зүгээр нам бол хүн санал болгоно. Аа нөгөө нэг тойргоос 100 мянган хүнээс сонгогддог байсан бол одоо 800 мянган хүнээс сонгогдох байхгүй юу? Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод 8 хүнийг одоо гаргая гэж бодоход тэр 8 хүнийг Улаанбаатар хотын насан турш 800 хүн одоо нам болгоны 8 хүн гэдэг чинь за 18 ороход 80 хүнээс шилж сонгож гаргаж ирнэ гэсэн үг. Энэ бол маш том сонгуулийн үйл ажиллагаа байхгүй. Үндсэн хуулинд заасан шууд сонгоно гэдэг чинь энд ороод ирчихэж байгаа юм. Өөрөөр хэлбэл хуучин зүгээр жагсаалтаар хүмүүний нэр гаргаад намын санал авснаар орж ирдэг байсан бол энийг өнөөдөр өөрчлөөд бүр олон хүн дээр 800 мянган хүнээс үндсэндээ нөгөө шударгаас хэвсэл 76 хүнээ Монгол улсын бүх иргэдээс нь санал авъя гэсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө 18-д 760 хүнээс сонгоно гэхэд хэцүү шүү дээ. А тэгтээ зэрэг бүсчлээд бүсчлээ нэг бүс одоо дунджаар 500-аас 800 мянган хүн чэйдэг юм уу тийм ээ 300-аас 800 мянган хүн тэр одоо 5-аас 8 хүнийг дугуулж яа гэсэн үг зөвхөн нам бол загсаал аюу шууд их хурлд хүн оруулж ирдэг болчоод зөвхөн саналаа иргэдэд сонгогчд санал болгох юм 5 хүний нэр одоо тэр тойрогдож загсаагаад өгн эндээс нэгийг дугуулж болно хоёрыг дугуулж болно тавыг дугуулж болно тэрнээс илүү дугуулахгүй гэсэн үг Заавал тэр намын хүний дугуулгад байхгүй шүү дээ. Нам хийг жагсааж байна уу гэдэг дээр л хариуцлагатай байна. Асууж байна л да. Тэр үнэхээр одоо нам хүний жагсаа гэдэг үр буруулахгүй. Тэгэхээр арт та Монголын арт түмэнд сонгох эрхийг одоо тэр томсгосон тойргоор арт түм өөрөө сонголтдох гэдэг. 800 гэдэг юм уу 700 хүнээс нэг 76-ыг дугуйл. Үнэхээр 4 жилийн чинь өөрсдийнх нь эрх ашгийг, ард түмний эрх ашгийг, сонгогчдын эрх ашгийг зөрчөөд байгаа юм бол энэ дээр нь хариуцлагатай хандаад нэг жоо хэдэн хүнийг дуулахтаа бити цаг нар гаргах гэж ингэж хэлэх хэрэгтэй. А нөгөө талаас нь бол түрүү баяр сайхан гишүүний хэлдэгтээ сандаг байгаа. Энэ үнэхээр намынхаа намдаа хичнээн дөгөр хандиулсан гэдэг юм эсвэл намын дарга нар нь өрснө их хурлын гишүү шууд автоматар болцсон шүү дээ. Миний хувьд бол 2012 оны сонгуульдаар бол бүх намын дарга нар, ерөнхий нарийн бичгийн дарга нар та нар намын лидер гэж байгаа юм бол өөрсдөө тойрог дээр очиоч тэ. Тэгээд ард түмнээс битээ айгаа штэ. Тим том лидер намын дарга гэж байгаа юм бол бүгдээр ард түмнийхэн донд очиж сонгуульд оролцсон гэсэн. Бүгдээр очиоч гэсэн. Ерөнхий нарийн бичгийн дарга нар бүгдээр одоо энэ их хурлд суудсан, жагсаалт дээр суудсан. Дарга нар суудаг, эсвэл мөнгөтэй хүн суудаг тим жагсаалт очиод штэ. Энэ бол буруу. Ийм учраас ард түмэн хин нарэ зөв юм ярьж байна хин нарэ чуудагтай юм хин нарэ одоо энэ төрт ёсыг мэдэрдэг хин нарэ одоо гарч ирэхээр хууль дүрм сахитгийн гэдгийг одоо энэ хооронд бол ард түмэн ялга салган дөө тэгээд ард түмнөрөө сонгуулах хэрэгтэй за тэгээд ерөнхийдөө одоо харж байгаа бол Монгол улсын засгийн газар ер нь бол өөрөнгө гишүүдтэй бас үүрэг даалгавар өгсөн байлээ шүү дээ за оюуд долгоог намжаан шүү ярьж болохгүй шүү гэдэг Тэгээ ер нь бол тэр яваад байх шиг байна. Тэгээд яг хуу яри гэсэн уусууд нь ярина шүү. Тэгэхээр хамгийн гол нь хэн ярьж яана гэдэг нь чухал байгаа. Жагсаалтаар орж ирсэн гишүүд оюу толгойг ярьж яана. Ерөөсөө тэр байхгүй юу? А зөвхөр одоо жагсаалтын гишүүн ард түмнээ сонгосон гишүүний мөн чанар ялгаа нь энүүн дээр л харагдаж байгаа. Дугуурч чадах юм дээр дугуурч чадна. За тэр баатар байна уу хэн нэр хамаагүй. Тэгээд ерөнхийдөө бас оюу толгойг ярихаар бас эмзэглээд байгаа уусууд бас байх шиг байна. Тэгэхээр бол ямар ч тохиолдолд ямар ч асуудалт бол ард түмнийхээ ардаа дэмжлэгтэй байдаг ард түмнээ сонгогдсон гэшүү Монгол улсын их хурл бол байх нь зөв зүйтэй л гэж би хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр хилцүүлгийн цаг бас дуусч байна. Уулын төлөвлөсөн сэдв олон байсан. Гэхдээ 7 хоног болгон үргэлжлэх учраас цаашаа бас ярих боломж олдох гэж бодож байна. За манай өнөөдрийн ажилтай хилцүүлэх улсын их хурлын гишүүн Гайр Төвгийн Баярсайхан улсын их хурлын гишүүн Тэрштаг. За улсын их хурлын гишүүн Оюн Баатар болон улсын их хурлын гишүүн Ган Батнаар оролцлоо тэг хүрэлцэн ирж бас тодорхой сэдвүүдээр өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье.